Hi guys, та нар минь сайхан амарч байна уу? Би далдад 7 хоногоо сайхан өнгөрүүлж байна уу? За, тэгээ өнөөдөр би та нартай гоё ингээ өөрийнхөө очсон гоё газрын талаар танилцуулах гэж байна. А тэр нь ямар газар вэ гэхээр тийм алжаал тайрладаг маш гоё массажны газар. Тэгээ би ингээ массажны газрыг бүр шал өөрөө боддог байсан байхгүй. Тэгээ наараа одоо ингээ бүр ингэж ингээ гурил зурж байгаа биш, ингэж мингээ юу гэдэг ингэж мингээ ингэдэг бол гэсэн чинь үгүй мэлээ, бүр шал өөр юм бэл. Би яагаад ингэж боддог байсан гэхээр ингээ багийн ахын бичлэгэн дээр бас гэж массаждаг юм уу, чулуу ингэж нуруур нь тэр би яг тийм аймар чанга юм бол гэж бодоод тэрээс массажинд ордог байсан гэсэн чинь миний орсон массажны газар үнэхээр perfect байсан. Perfecto. Би ингээ яагаад ингэж одоо массажны газар орсон бэ гэхээр юу би одоо зүгээр хичээлээ тараад аймар олон цаг хичээлээ, тэгээ хичээлээ тарангуутаа даалгавраа хийжээд тэгээ хай бол бичлэгээ хийгээд бичлэгээ чи тэрийг монтажлах гэж аймар олон цаг болдог. А тэгээ хаяа зам ав гарах юм бол бас би найзуудтайгаа тоглоно штэ. Бас ингээ би бол өөрийгөө хүлээж зөвшөөрч юм, угаасаа хааяа ингэ найзуудтайгаа тоглодог. Тэгээ тэгэхээр ингээ миний ингээ энэ мөр хүзүүгээр аймар нэг тийм хөшөөд тэгээ нэг тийм нэг би аймар тухгүй газар болохоор би массажны газар орсон. Манай ээж минь дагуулж орсон. Ээждээ баярлалаа. Тэр салоны тэ ари салоны эгчтэй бүр үнэхээр гоё сэтгэлтэй, бүр үнэхээр аймар үнэхээр гоё сэтгэлтэй, сайхан сэтгэлтэй. Тэгээ орж ирээд аймар гоё угтаж аваад аймар гоё юмсан. Тэгээ би ингээ массаж бариулчихтаа зүгээр бараг унтах шахсан. Бүр ингээ нойр хүрээ бүр унтаа, тэгээ бүр ингээ өөрөө эрхгүй унтаа зүгээр шүү. Тэгээд хийгээлээ сэрээрээ хийгээлээ сэрээрээ гэж сэрсэн шүү дээ. Тэгээ ари салоны эгч нартаа маш их баярлалаа. Аймар гоё байсан шүү. За, тэгээд хоёрт гэвэл та нар тийм салоны тийм үн мөнгө нь бол аймар үнэтэй те 100 200 250 150 аймар үнэтэй гэж бодож байна. No, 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 no. Ингээд хүүхдээ ах гэр бүл ингээд одоо тэг бүхэл биеийн бариа 49 мянга. Толгой, хөл, нуруу, хүзүү, мөр гараа бариулаад л 49 мянга. Тэгээ гоё орж ирээд хөлөө усанд өрөөд гоё бүлээ халуун бүлээ усанд өрөөд тэгээ гоё ногоон цай ууж муугаад. Йоо, аймар гоё байсан. Тэгээд одоо та нар салонтойгоо танилцсан уу? Тэгээд эцэг эхчүүдээ та нар ингээ хүүхдэд аваа агаар салхинд гарч амжихгүй байгаа бол те хаяа ингээ цаг аваад тийм ари салонд гоё ингээ цаг аваад хүүхдээ массажид оруулаа. Ганцхан ч хүүхдээ өөрөө ороод авахад үнэхээр гоё болоод яваа. Тэгээ хүүхд чинь үнэхээр гоё бэлэг болно шүү. Хүүхдээ бас хайрлаарай. Бас өөрийгөө ч хайрлаарай эцэг эхчүүдээ. Би хүн зүгээр л нэг хөшөө шиг юм байсан байхгүй юу? Одоо зүгээр тэр байранд ороод зүгээр слайм, зүгээр л ирцээ слайм бол. Guys, би одоо яг массажны газарт ирээд гоё биегээ бариулах гэж байна. Би гоё массажинд орох гэж байна. Одоо би салондоо хүрээд ирсэн байна. Тэгээ одоо бүгд орцгооё. Сайн байна уу? Guys, юу л ингэ хувцас тариа халаад өмсчлээ. Тэгээ одоо бүгд барианд орцгооё. Тэгээд дараа нь би та нарт сэтгэгдэлээ хуваалцана. Тэгээ үлээд өрөө чамдаа. За, үлээд өрөө. Энэ үсээ За, тийм ерөнхийдөө За, энэ ингээд нөгөө байгалийн гаралтай одоо уусан аймгаас авчирсан юм шүдэн уулгаас авчирсан жамц давс байхгүй юу? Эрүүл яг хөлнөөсөө тийм гоё эрц авах нь биш ээ заа юу? За, одоо ингээд жоохон хоёлаа 15 минут 10 минут ингээд жоохон суунаа за. Усаа хөлөө тийм бүлээн халуун усанд түрхэх аймар гоё юм. Тэгээд. Нэрд ерөөсөө дүрээгүй юм байна. Гоё нэ, би багадаа байхдаа л тэр жоохон ганц хоёр дүрдэг байсан. Тэрнээс биш дүрэхээ больчихсон, тэгээ аймар гоё завгүй байгаа учраас тийм дүрэх байтугай бүр тийм бодолч бодох ямар ч тийм цаг байхгүй байгаа. Тэгээд аймар гоё наа. Ээжүүдээ тэгээ охид хүүгүүдийгээ гоё ийм гоё газар оруулаарай. Аймар гоё нойр хүрдэг. Унтлаа. Аа, бүлээн бэгнүүр тамхи шүү заа юу. Миний та маань.